Сэмбэлэн гишүүн тогтох сөрөн өврэнг аймагт ажиллаж байна. За иргэд сонгогчдын санал бодлыг сонсож тулгамцсан асуудлыг шийдвэрлэх юм. Мөн уулзалтын үеэр сум орон нутагт хийх бүтээн байгуулалтын талаар нутгийн иргэдэд мэдээлэл өгсөн байна. Жил ирэх тусам орон нутагт тулгамдж байгаа асуудлын нэг бол ундны усны асуудал юм. Бид ундны усаа хайрлаа хамгаалахгүй бол усны хомсдолд орох асуудал ч яригцсаар байна. Тухайлбал Өвөрхангай аймгийн Төгөрөг сум 3000 орчим иргэнтэй тэдний хэрэглэж байгаа ундны ус шаардлага хангахгүй гэлээ. Тиймээс цэвэр усны байгууламж барьхаар ажиллаж байгаа юм байна. Цэвэр усны байгууламжийг одоо 2-3 өдрийн өртөгтөө цэвэр усны байгууламжийг эхлээд явж байна. Ажлын гүйцэтгэл нэг 20-30% явж авч байгаа. Энэ төсөл мөн хэрэгжээд ашиглалтанд орчих юм бол төрөгчүүдийн хувьд бас ундны цэвэр усаар хангах цаашлаад бас хөгжил төвшөлд илүү ойртох боломж нь хүртэх юм аа гэж үзэж байгаа юм. Сүүлийн уран жил манай Өвөрхангай аймаг зунслаг нэлээ муу байсан тоолоотойгоор малын хорогдох нэлийг гарсан. Ялангуяа говийн сумдуудад баруун баялаа богд гэх мэт одоо сумдууд малын хорогд нэлийг одоо гарсан юм учраас малгүй болсон хэрэгэд мөн одоо цөөн тооны малтай хэрэгдийг малчлах орлоготой одоо болгохтой бол асуудал нэлийн бас төв засгаас анхаарч шийдвэрлэж одоо бас өвөлдөх сайн байна гэсэн ийм зүйл нэлийн одоо ярьж байна. Мөн Төгөрөг сумын эмнэлэг 1999 онд ашиглалтанд орж байсан ч өнөөдөр ашиглалтын хугацаа дуусч үйл ажиллагаа явуулах боломжгүй болсон байна. Тиймээс энэ оны улсын төсвөөс 15 ортой шинэ эмнэлэг барьхаар уулсныг ч улсын хурлын гишүүн Чин Зөрөг онцолж байсан юм а. Өвөрхангай аймагт энэ жил улсын төсвөөс 141 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийх юм байна. Төрийн үйлчилгээг чанартай хүртээмжтэй хүргэхэд бүтээн байгуулалтын ажлуудыг хэрэгжүүлэх боломж бүрдэж байгаа ч онцолж байсан юм а.